сонгож авсан байгаа. За энэ хичээлээр өгөгдөл цуглуул амьдралын жишээн дээрээ тулгуурлаад сурагчид маань уран газраас очиж өгөгдөл цуглуулж үүнийхээ дунд төсөөлт ба далаацыг олж сурах асуудлаа шийдвэрлэх ийм зорилготой байгаамаа. За тэгээд өгш нь мичид мад дөрөв туцсны судалгаа хийх чин болон маань ангиудээр явж эрсийг бүртгэлгийг Бачингис дотор байрны 14 хоногийн эрсийг бүртгэж ирэх ийм даалгаврыг тусдаа гүйцэтгэж ирэх ёстой байгаамаа. За одоо та гурав маань гараад энэ цаг дээр өгөгдлөө тусынхаа өгөгдлийг цуглуулах ажлаа хийцгээе. Би математикийн хичээлийн өгөгдөл цуглуулалтаа даалгавраас энэ даалгаврын хүрээнд судалгаа авах. Хэдний орон судалгаа авах юм? Сүүлийн 14 хоногийн. За 3 сарын 8-наас хойш нэг. За дотор байрны 137 хүүхэд байхаас 3 сарын 8-нд 25 хүүхэд онсон байна. За 3 сарын 9-нд 137 сурагчаас 33 хүүхэд онсон байна. За 3 сарын 10-нд 137 хүүхдээс 123 хүүхэд онсон байна. 11-нд 3 сарын 139 хүүхдээс 134 хүүхэд онсон. За 3 сарын 12-нд 139 хүүхдээс 135 хүүхэд онсон байна. За 13-нд нийт 139 хүүхдээс 135 хүүхэд онсон. За 14-нд 3 сарын 14-нд 139 хүүхдээс биелэн онсон 132 хүүхэд онсон байна. За болооч. За өгөгдлүүдийнхээ модын олоод, далаацын олоод, за тэгээд метанын олоод.
модыг яажсан. Мод нөгөө хамгийн ихтэй оюун тоон зүйлтэй давсан тоон. Чи Би ч гэсэн харин далайзын ихэсэн багууд асуугаад хамгийн их тоноосоо хамгийн бага. чи би ч гэсэн. Мэдээний ихэсэн багууд часаад унтдаг. Маш сайн.